Сайн байцгаана уу манайхаа. За, би 16 8 мацгийнхаа тухай дахиад нэг мэдээлэл хүргэх гээд өнгөрсөн 5 дахьад хоёр найзтайгаа би 16 8 мацгийн групп болон application ы тухай мэдээлэл хүргэсэн байгаа шүү дээ. Тэгээд тэрийг сонирхоо зөндөө хүмүүс нэмэгдсэн байлээ. Баярлалаа та бүхэндээ. Дээрэс нь миний нөгөө найзаагаа урих урамшууллын кодоор 170 хэдэн хүн, бараг 76 хүн байсан хаа, нэгдээд 26 төлбөрөө төлөөд надаа одоогор 45 мянга байсан баха. Энэ урамшуул орсон байгаа байхгүй. Тэгээд та нартай маш их баярлалаа. Тэгээд энэ урамшууллын маань мөнгө хоёр ихэр хүүгийн нэг нь болох ган хөлөг хүү маань цусны хор тавдар тусаад Бээжин хотод эмчлүүлж байгаа. Тэгээд тэрний хандивт 100% орох юм байгаа шүү. Тэгээд хамт хандивт нэгдэн нэгдээд, дээрэс нь өөртөө хэрэгтэй ийм гоё application ыг татаад 16 8 мацгийг барьж эхэлсэн байгаа. Бүх миний Facebook-ийн найзуудтай маш их баярлалаа гэж хэлье. Тэгээд та нарт маань одоо ингээд үр дүн энэ 7 хоногоос эхлээ гарч эхэлнэ шүү. Миний бие дээр бол тийм болж исэн. Тэгээд манай энэ application ыг өөрөө зорж хийлгэсэн найз маань 3 жил 16 8 мацгийг барьж байгаа. Одоо бүр 7 хоногийн нэгд өдөр болгон бүр 24 цагийн мацаг барьдаг. Тэгээд 24 цагийн мацаг бариад эхлэхээр бүр гоё илүү үр дүнгууд гараад, арьсан ч гоё болоод, нүүр аман дээр гардаг юм ч гэсэн байхгүй болж ин гэсэн. Тэгээд эрүүл мэндийн зөндөө олон асуудлууд яг энэ мацгийн үеэр шийдэгддэг. Энэ мацгийг барихад ямар нэгэн хориотой зүйл, дэглэм энэ төр гэж байхгүй, энгийн хүний нэгэн зүйлийг хориглохгүй. Зөвхөн та 16 цагтаа унтана, тэгээд үлдсэн цагт нь та огч мэдэхгүй ус уун, хар кофе, ногоон цай гэх мэтийг л уун. Ам руугаа нэг ширхэг самар хийхгүйгээр энэ 16 цаг өнгөрөөд үлдсэн 8 цагта хүснээрээ идэнэ. Бүр үр дүн гаргаад гоё өөрийгөө эрүүлжүүлээд детокс бидээ хий гэж бодож ивэл та бүхэн маань сахар гулаасаа тий үл хоолоод эхлүүл танд сарын дотор бүр гайхамшигтай үр дүн гарна заяа. Зүгээр багада 5 ил. Тэгээ боломж олдвол аль болох алхаад өдрийнхөө 10,000 алхалтыг хийгээд хахад энэ үр дүнг та амсч чаднаа гэж амлаж байна. Мацгийн application аа татах link үүдийг бас оруулчих. Мацгийн барихад та бүхэнд яагаад application хэрэгтэй болоод байгаа вэ гэхээр бид нар чинь нөгөө нэг юм завгүй амьдралын хэм маягтай яг мартчих, хамгийн сүүлд эзэн цагаа тааруулаад тэнгууд танд сануулад, идэх хугацаа чинь энэ цагт дуусна, мацгаа барьж эхлэх хугацаа чинь энд дуусна гэх бүгдийг сайхан тайлбарласан. Дээрээс нь application дотор бүх хэрэгтэй мэдээллүүд чинь байгаа. Усаа уусан бол усаа бүртгэдэг үйлдэл байгаа. Сарынхаа статистикийг харна гэсэн үг. За, би хэд хэд өдөр мацгаа бариад, хэд хэд өдөр алдсан байна гэдэг ч юм уу те. Ингээд танд дэмжлэг үзүүлэх юм. Энэ application ыг ашиглаад өөртөө гоё эрүүл биеийг бүтээгээсэй. Олон хүмүүс те, эмэгтэйчүүд, эрэгтэйчүүд гэлтгүү бүгд гоё эрүүлжээсэй гэж хүсэж байгаа юм ш та. Эрүүл энхийг хүсье. Аль болох им бэлтгэл, янз бүрийн нэмэлт юм хэрэглэхгүйгээр эрүүлэр мацаг бариад өөрийгөө гоё эрүүлжүүлээд гоё гуайлыг болоорой, эрүүл болоорой гэж хүсье.